ковичас одоо гоё мутацд ороод дахин төрч мөр. Хүмүүс ч бүр айлгаад л шүү дээ. Би ч болно вакцина хийлгэсэн тэгээд гайгүй бах гэж бодсон чи. Наад өнгөрсөн жилийн 20 оны коронач юу ч биш өгшөө. Одоо наа чи энтгээр дамжаа бүр амар мутацд. Одоо Монгол баг дахиж мутацд ороод байгаа юм шүү дээ. Тэмбүүтэй ойлтоод. Шах гэдэг заа. Тэмбүүтэй ойлцсан корона дэлхийд гарсан шүү дээ. Заваа юм бэ. Монголчуудаа тэр гэж. Энэ вакцин чинь бас шинжлэгдээд байгаа юм шүү дээ. Бас коронага дагаад iPhone-ы апдейт юм уу хайшин тий. Тэ Спутник Лайт гэ гарцсан гэв нүү. Спутник юу пив юм уу хайшин тий. Удахгүй жинхэнэ Монгол ирчихөөдөө Спутник Драфт. Шууд гоож ураас нь тариул. Тэ баг Орсын шоу Путин ахын шууд гараас нь тариулж бариулаа. Солиотой юм аа нэрээс. Юу ч болоод байгаа юм. Манайс шинэ ерөнхийлөгч бас гоё шүү тий. Хүнд тий. Бас хүнд гар яалчгүй тий одоо. Гарч ирээ тэгж хэлсэн шүү дээ. Юу яг сонгуулийн орой тий. Би ард түмнийхээ төлөө чөмгөө дундуртал зүтгэнэ гэсэн тий. Тий тэгэд уул нь бол би 6 жил зүтгэх юм болов гэж бодсон чи ахмар чөмгөө дундуртал баг насаараа байх гэдэг юм шүү тий. Монгол одоо анх удаага дэлхийд баг энэ улс төрийн карьерийг энэ чөмгөөр хэмждэг болж байгаа юм шүү баг тий. Улс төрийн насжилтыг яг 6 жилэн дуусаад ясчих. Миний чөмөг арай дуусаагүй байна. Энд нэг жоохон дахиад чөмөг байна аа байна. 75%. Шинэ ерөнхийлөгч байгаа чөмөг сөх гэж нэрлэе. Чөө. Тэ. Яг чөмөг нь дуусгаад ирэнгүүт. Гэтэ эргэн тойрны аймаг чөмөгтэй удирдагч нар байна л да. Путин, Ши Цзиньпин, тэ. Ким Жонг Ун. Тэдний чөмөг нь хэзээ ч дуусахгүй шүү. Цоошин дээр туслаар ингээ чөмөг хийлгүүлээ байждаг тийм. Бид насан туршдаа чөмөглөх тийм. Гэтэ энэ юу манай төр засгаас бас биднийг бас гоё дэмжиж байна. Одоо 6 хүүхдтэй бол байрны урьдчилгааг нь төлнө гэсэн мэлээ тийм. Бас гоё шүү тийм. Тийм 6 гэтэ 6 хүүхд хийхсээр байтал энэ ч одоо хамаг нас өнгөрнө үстэй. Хамаг чөмөг мөмгөн дундраад төмсгний чөмөг дуусаад ингээ. Яаж 6 би одоо 2 хүүхэд төр бүр алуулж шүү дээ бүр юу болоод байгаа юм бэ даа тэр гэж яаж бидний өвөө эмээнэр 12 хүүхэд бүл өмгийн баг маг гаргаа шаа юу болоод ямар солиотой юм бэ те өөр хийх юм байдгүйсэн л хэвчээ гэхдээ бас өвөө эмээ хөндлөмөр байгаа аахгүй те 11 хүүхэд төрөө зүтгүүлчлээд гэж зүгээр ээ те бүр өвөөгийн боо бол нэрэ үнэхээр өвөөгийн боонд баг алтан гац өгчмөр шүү тийм үстэ тийм үстэ өвөө нэртээ бас алдарт их гэх шиг нэг алдарт аамаа авчгаар л өөнөр бидний өвөө эмээнэр бол бас л амар манит бол хоёр хүүхдээ бүр нэр гачин болж юу хүүхдээ үзье хадж мата шахаа тийм тэгээ унаад үйлэн готон жоохон ахгүй ингэж харж байна тийм огч нь тэр жоохон муухай тийм тэгтэл манай төр засаг бас гоё байгаа юм шүү зүгээр л нэр төр засгийн хувьд бол зөвөр бидний 6 хүүхдээ бол зөвөр нэг байрны урьдчилгаа гэж харж байгаа байхгүй тийм тэгэл хийгээл гэдэг хөрхий зэрэг урьдчилгаа байранд орчихгоо л ингэ. Эхнэр нь чи яаг намайг ингэ орой болгож шаагаад байгаа юм бэ? Гэхдээ ойлоо чи байранд ормооргүй байгаа юм уу? Годомчонд ойлоо хэдэн жил ийгсэн. 6 хүүхдээ чирээд хаагуурч явах юм байранд орхсон. Тэрэн дээр жоохон тодруулмаар байна. Ааши юу нэг хүн өнөөс 6 хүн юм уу? Эсвэл нэг жилийн дотор шууд 6 ээжээс шууд те шууд байрны урьдчилгаа жилийн дотор хийгээш те. Тэгж болох юм болов тий. Шо банк дээр очив манай уурчлагаа. 6 хүүхэд харж идэх шээс тий. Баг өөрөө хийж өгдөө тий. Тэрийг тодорхой болгомоор байна тий.